Ашигт малтмлын болон аж үйлдвэрийн салбарын түншлэлийн холбооны бүгд найрамдах Герман улс болоод Монгол Улсын засгийн газар хоорондын хилцээр байгуулахын зүйтэй гэж өнөөдрийн засгийн газрын хурлаан сүслээ. Хилцээрт гарын үсэг зурх эрхийг эрдэс соёлын эрчим хүчний сайд зоригтой олгохоор улс юм. Хоёр орны хоорондын иж үрэн түншлэлийн харилцааг стратегийн түншлэлийн хэмжээнд хүргэхэд энэ хилцээр чухал ач холбогдолтой болно гэж үзлээ. Хилцээр байгуулсанаар дэлхийн өндөр хөгжилтэй Европын холбооны гол хөдөлгөөр болж байгаа холбооны бүгд найрамдах Герман улстай стратегийн түншлэлтэй болж холбооны бүгд найрамдах Герман улсын стратегийн сонирхол манай улсад бодит байдлаар бий болно гэж засгийн газар үзэж байгаа маа. Монгол Улсын Ерөнхий сайдын урилгаар холбооны бүгд найрамдах Герман улсын канцлер Ангела Меркель Монгол улсад энэ сарын 12-ноос 13-ны өдрүүдэд альчлана. Альчлын үеэр олон урхан салбарт хамтран ажиллах гэрээ байгуулах, за ер нь эдийн засгийн бүхэл салбаруудаар одоо Европын холбооны гол түн ширхэг, манай Монгол улсын 3-р түншлэл Европ болон гол түн ширхэг холбооны бүгд найрамдах Герман улстай өргөн хэмжээний харилцаа хөгжүүлэх юм боломж зүйл бүтүүлсэн юм ач болох уу гэж байна. 3-дугаарт нь Монгол улсын ерөнхийлөгч бол бас бүгд найрамдах Итали улсад Итали, Хорват, Ватиканд одоо альчлахаар төлөвлөж байна. Үүнтэй холбоотой асуудал төлөвлөслөө. Монгол Улс Япон Улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 40 жилийн эх оны 12 дугаар сарын 24-нд болох юм байна. Япон Улстай хөгжүүлж байгаа харилцааны өнөө олон ирээдүйн ач холбогдлыг харгалзаж, хоёр орны иргэдийн харилцан ойлголцол, улс төр худалдаа, эдийн засаг, соёл, хүмүүнлэгийн хамтын ажиллагааг улам гүнзгийрүүлэн хөгжүүлгүүднээс түүх тог ёслол төгөлдөр тэмдэглэнэ хэмээн засгийн газар шийдвэрлэлээ. Мөн энэ өдрийн хурлаар эрчим хүчний салбарын үйлчлэлтийн бэлтгэлтэй танилцсан юм. Үүнтэй холбогдуулаад түнш эрчим хүчний үйлдвэр компаниудын үйлчлэлтийн бэлтгэл хангах ажлыг 11 сарын 1-ний дотор дуусгахыг холбогдох сайд агентлагийн газрын дарга нарт үүрэг болгосон юм а. Дулааны станцуудын нүүрсний аюулгүй нөөц бүрдүүлэхтэй холбогдуулаад нүүрс гаргах, вагон тасралтгүй хангах, нүүрс хүлээ авах ажлыг сайтар зохион байгуулж, дээр дурдсан хугацаа гэхэд 20 хоногийн нүүрстэй болгохыг даалгасан юм а. Түүнчлэн Баян-Унгарын аймгийн Баацаган, Баян өндөр, Шинжинс сумын дизел станцад дутагдж байгаа дизелийн түлшний 120 сая төгрөгийн татаасыгч шийдвэрлэх оролжээ. Ус хөвсгөл Сүхбаатар аймагт баригдж байгаа дулааны станцуудын ашиглалтын өмнөх цахиргаа байгуулах болсон байна. Эрчим хүчний салбарын хэмжээнд үйлчлэлтийн бэлтгэлийн явц 9-р сарын 20-ны байдлаар 85% байгааг өнөөдөр мэдээллээ. Дулааны станц шун сүлжээний тоноглолын их засвар, шинжилгээний ажлын явц 87%, цахилгаан дамжуулах түгээх сүлжээнүүдийн ажил 70% төрсөн байна. Гандуулам тулгнаар шууд мэдээллээ.